Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын үйл ажиллагаатай танилцж албан хаагчдтай уулзлаа. За, уулзалтын үеэр Монгол Улсын засгийн газрын бодлого, мөрийн хөтөлбөр зорилтыг биелүүлэхэд албан хаагчдын үүрэг оролцоо чухал гэдгийг онцолжээ. Шийдвэр гүйцэтгэх албаны хэмжээнд толгондож байгаа асуудлуудыг бодлогын баримт бичигт тусгах 2021 онд салбарын албан хаагчдын оронтойг нэмэгдүүлэх чиглэлээр анхааран ажиллахаа хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар өнөөдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын албан хаагчтай уулзах үеэр илэрхийллээ. Мөн сахилгын хариуцлагыг дэвшүүлэх, үйлдвэрлэл санхүүгийн үйл ажиллагааг зөрчилгүй зохион байгуулах, албан хаагчдын ажлын ачааллыг тэнцвэржүүлэх зэрэг бодлогын болон үндсэн чиг үүргийн талаар тодорхой үүрэг чиглэлийг өгсөн юм. За, шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага бол эх оны 1 сарын 1-ээс их хурлын баталсан хуулийн дагуу зорчих эрхийг хязгаарлах ялыг хэрэгжүүлэх гэж байгаа. Тийм учраас сүүлийн үед одоо гарч ирж байгаа дэвшилтэт технологиуд, ялангуяа Оросын холбооны улс бусад улс орнуудад хэрэгжүүлж байгаа яг энэ төрлийн ялыг хэрэгжүүлж байгаа тоног төхөөрөмжүүдийг судлах ийм үүрэг даалгавар өгсөн. Энэ ажил үүрэг даалгаврын биелтийг маргааш бид нар бас удирдлагын зөвлөлтөөрөө ярьж эцэслээд энэ ялыг хэрэгжүүлэх юм бэлтгэл ажлыг хангая гэдэг зүйлийг ярьлаа. Шүүхэн бие даасан харат бус байдлыг хангахад хэд хэдэн эргэцэн зохицуулалт хэрэгтэй байгаа гэдгийг хууль зүйн сайд онцолсон. За, тухайлбал иргэний болон захиргааны шийдвэр гүйцэтгэлийг шүүхэн ерөнхий зөвлөлд шилжүүлэх зүйлсний шаардлага байгаа. За, ингэснээр шүүхээс тогтоосон шийдвэр гүйцэтгэлийн биелэлт сайжирна гэдгийг тэрээр тодтогсон юм а. За, уулзалтын төгсгөлд албан хаагчдын санал хүсэлтийг сонсож нийтээ бие бүрэлдэхүнд ажлын амжилтыг хүслээ.